Сайн байна уу та? Үжин лавга мөн үү? Сайхан үлчиж гин үү? За, танд мань гинтийн бэлэг ирсэн юм аа. За за. За, би бэлгийг гартуулаад өгье. За, юм гоё тийм баг шаашсан байна. Оо, ямар ч гоё юм бэ. За, тэгээд За, баярлалаа. За, энэ зөндөө амттай юмнууд бас ирсэн байна. Гацаа барьчих зураг авах. Таны ач хүүгээс ирсэн. Оо, хэн үү? Апу. Батэлгэрээс ирсэн юм байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Ас олон Америк улсаас Батэлгэрээс 96 настай эмээ Бүжин ламда таньда хайртай шүү. Та минь сайн сууж гэнэ үү гэд эндийн бэлэг илгээснийг хамтдаа уламжлаа. Хүүн тэгээ танд гоё сэтгэлийн үг загтлаа илгээсэн байна. Би танд уншаад өгье. Аа, Сайн сууж гэнэ үү? Миний эмээ таньдаа энэ өдрийн мэндийг хүргэж байна. аа. Энэ мөчид хүүдэн нэгэн дурсамж санагдаж байна. За. 90-ад оны ихээр Махкамнатын түгээлтийн машины кабин эмээгийнхээ дэргэд суугаад явдаг байсан жаргалтай үеэ би ерөөсөө мартдаггүй. Аа. Тэр мөчүүд миний амьдралын хамгийн сайхан дурсамжуудын нэг хэвээрээ байдаг аа. Мөн таны минь надад шарж өгдөг байсан зээрийн хаа ямар гоё амттай байсныг одоо ч санахад амт нь мэдэгддэг шүү. Эмээгийн маань гарын хоол халуун дулаан хайр надад их урам өгдөг байсан. Өнгөрсөн бүх сайхан дурсамж надад өгсөн хүмүүжил хайр халамжтай нь миний амьдрал хамгийн том дүшиг тулгуур болж ирсэн ч үргэлж талархаж явдаг шүү хүүн. Танийгаа санаж байна эмээ минь. Биеэ сайн бодож эрүүл байж байгаарай. Хайртай шүү таньдаа. За. Хүү Батэлгэрээс нь гэсэн байна. Бат хүүгээ хүүгээ хүүхдээ тий Батэл. Тий, Батуйгийн Батэлгэр. Аа, тий. Тий. Том хүүгээ хүүхдээ. Хүү нь болохоор эмээгийнхаа яг тэр залуу үед нь хамт ажилтаар нь ажилд нь явдаг байсан үеэ санах их сайхан байдгаа гэж хэлсэн. Аа. Та мань залуудаа хаана ажиллаж ив? Би худалдаан дэлдэнлээ байсан байг. Тэжгэл лэтгэвтэйгаас лэтгэвтэйгээ нааш ажиллаж байсан. 25 жил би улсын хөтөлбөр хийсэн. Тий. Худалдаанд байгуулалт. Тэгээ шагнал магалж зөндөө авсан хөө. Алтангаас мал зүйл үздэг тий. Тий. Тэгээ их нэг хоёр дугаар одоо 13 хүүхэд төрөөсөн би. 9 хүү 4 хүү төрөөсөн тий. Та залуу байхдаа бах комнатад ямар ажил эрхэлдэг А байсан? энэ би худалдааны байгууллага ухаанд манай хүнсний тест гэж байхдаа тэнцвэрүүд ханы нэрээр ажилладаг байсан. Тэгээ на аймгийн төвөөс хөлбөмбөстэй бүх улсууд одоо магшилээр хангадаг байлаа шүү дээ. Машинтай өгдөг байгаа ингээд махамраг очиж гараад ингээд энэ аймгийн төвөөс тойрол ард дэгдэн донтаа дэгдэн хүнсийн төхөлдөг байсан да тий. Тэгээд байнга одоо энэ тойрдог машинтай явна. Махамраг өгдөг ороод гараад байна. Тэгээд өдөрсөн зөнгөө яваад ороо өрөө болж хат бууна. Тий. Тэгээд тэгээд яадаг байсан да тий. Та бабугийн тухай яриач. Бабу. Тий, хүүхэд насны Бабу яахан доо хэмт миний хөөц одоо энд их л юутай хүүхэд байсан те эмээдээ эмээдээ сустай эмээгээ хайрлаг эмээдээ хайртай л гэх юм. Одоо миний хөөц гадаад байгаа шүү дээ хэмт. Тэгээд Америк мамахаас эмээдээ ярина. Эмээгээ дууссан миний хүүтэй. Том хүүгийн минь одоо хүүхдээ хэд хүүндээ. 3 дахь үе. 3 дахь үе юм л тий. Байнга л эмээгээ гэж өнөө тоолол бодсон байнга л одоо эмээгээ энэ бабуу маань их л дотны хүүхэд байсан шүү дээ. Тий. Та маань өөрөө 13 хүүхэд гаргасан. Тэгээ цэгээ ерөнхийдөө ер нь юу гэх хэмлэн сургаж хүмүүжүүлв. Гэхдээ одоо энэ биес одоо нэг уган бэлтгэс одоо нэг хүүхдүүдээ зааш хэлээд байдсан. Миний хүүхдүүд одоо цөмөр өөр өөрхийн биеийг дагаад энэ өөр л амьдлаа явдаг энэ бүх юм аав ээжийн нэг тийм хаагадгүй. Юу тийм элдв тусуу муу мухай юмаагүй. Энэ хэд хүүхд ах сайхан хүүхдүүд би 9 хүүхэд 4 хүүхэнтэй. Энэ энэ хэд хүүхдүүд би та нэг удаа хүүхдийн юм гэж байгаагүй. Тэгэхээр юм дэ хэлж байгаагүй. Их сайхан хүмүүс өөр өөрсдийнхөө сургаалаар өөрсдөө хүмүүжсэн хүүхдүүд дээ. Тий. Та хоёр минь хүүхдүүдийг сайн үлэглэж хүмүүжүүлсэн байна. Аагүй яах вэ хэмтэй өөрөөсөө зөнгөө болж илээ. Би хүүхдүүдэд тэг ингэ заадгүй. Миний хүүхдүүд өөрсдөө л зөнгөө. Тэгээд миний өвгөн ч одоо Худалдааны байгуулалт үйлдвэрийн байгууллагаар ажиллаж байгаа, худалдааны байгуулалт ажиллаж байгаа 50 хэд настай үед байсан доо. Би ч одоо 25 жил худалдаанд ажилладаг. Тэтгэвртэйгээ бас ажилладаг байлаа тий. Яг вэ сайхан гал. Манай худалдааны байгуулалт их өгөөтэй сайхан галаа шүү дээ тий. Миний хэдэн хүүхдүүд яг тий одоо чи худалдаач нь хувьд гарцсан болохоор тэгээд нэг юм байхгүй даа шүү тий. Та яг ханыхаа тухай хуваалцаач, хань нь ямар зан чанартай хүн байсан бэ? Миний хань бол юу ярих юм баг. Миний нөхөр бол өстө өглөө гараад дүүн өглөө гараад би 10 хэдэн хүүхдүүдээ хүүхдүүдээ хоол хамгийн сүүлд миний нөхөр төрөл намайг өмсөж зүгээр тэгэл гарна тий. Өдрийн цагт та хоёул өдөө амралтаа тав хоёул гэдэг та манай хатан мэж тэгээд хөрөх банг л өглөө орохсон намайг үсэг тий сайхан хань шүү дээ миний хань тий. Бурханаас аяасан хань тий. Тэр сайн байсан да. Тайфудаа тавьтас сайхан хантай байсан. Би баруун аймгийн өсөж их сайхан сум хүн шүү дээ. Бүр баруун аймгийн хүнтэй. Тэгээ 10 хэд настай энэ тэгээд энэ хүнтэй ханжал сайн жаргалтай сайхан байсан. Тэгээд би цаг байхгүй тий. Та минь одоо хүүхдүүдтэй, ачтай, зээдээ, зээнэртэй юу гэж хэлж Миний хүүхдүүд одоо яг л одоо миний хүүхдүүд өөр өөрсдөө би заасан ээжээ нэг заалгаад байхан бүх юм өөрсдөө би нэг хайдах юм дуусаад байдгүй шүү дээ. Чи тэг ингэ шилдэггүй. Энэ хүүхдүүд өөрсдөө өөр өөрсдөө биеийг даасан ер нь сүмсэн хүүхдүүд зүйл аваагаад дуурайсан тий. Сайхан хүүхдүүд. Би бол хүүхдүүдэд баярлж тий. Миний хэдэн хүүхдүүд биндээ хүйт юм шиг тий. Хэдэн хүүхдүүд өстой хэлэх байхгүй даа. Одоо ч хэдэн хүүхдүүд одоо миний хамгийн байхгүй хамгийн том надад энэ кол дандаа сагдааны газар ажиллаж байгаа зүйл тэтгэвртэй гарсан. Тий. Тэгээ хамгийн том охин маань Улаанбаатар хотод байгаа. Тий. Тэгээ олон хүүхдүүдтэй би сайхан сайхан. Би бол жаргаж байгаа хүн. Тий. Тэгээс жаргал бас халууд юм байна. Хатуу хатуу зарна шүү дээ. Тий. Тэгж бодчих би шүү дээ. Таньдаа баярлалаа. За, баярлалаа. Та наслаарай. За за баярлалаа. Та бүхэн сайн сайхныг хүсье. Өндөр өтгөн сайн сайхан яваарай.